За тэгэхээр энэ үйлчлэлтийн бэлтгэл ажлын талаар мэдээлэл хийнэ гэсэн энэ мэдээллийг бид нарт тарааж өгсөн. За энд боловсролын салбарын талаар бас нэлээд зүйл байна. Тийм учраас би бас энэ дээр нэг хоёр сургуулийн асуудлыг ярих гэсэн. За энэ үлгөрөө маш одоо ноцтой хэмжээнд хүрчээд байгаа. Баянгол дүүргийн сэтгэмж сургууль 640 хүүхдийн өргөтгөл. За Эрдмийн өргөө бас 640 хүүхдийн өргөтгөл байж байгаа. Бүр хоёулаа бүр 2018 онд эхэлсэн. Гэтэл нэгэн дээр нь 1.5, нэгэн дээр нь 2 тэрбум төгрөг ерөнхийдөө санхүүжилт дутуу байхад 21 онд хоёулын дээр нь 50-50 сая төгрөг тавьсан байх юм. Энэ ч бас арай ингэж бас болохгүй шүү дээ. Ямар дээр нь хэдэн тэрбумаар нь тавьд, ямар дээр нь 50-50 сая тавьд юм бэ? Өнөөдөр хүмүүс нь гадаа тэнд одоо бүр суулт зарлцсан эцэг эхчүүд нь бид маргааш содоо сайдыг боловсролын сайдтайг нь хамт очиод нэг уулзвал та нар байдлыг ойлгоно. Надад төсөв танилт орж ирэхээс өмнө хэлсэн. Энэ жил төсөв хөрөнгө муу байгаа гэхээр би ойлгосон. За ойлголоо. А гэтэл энэ төвчилж болох маш их зардал байна шүү дээ. Сумдуудад ямар их олон музей барилга барьдаг юм бэ? Эний чинь төвчилж болно шүү дээ. Гэтэл хүүхэд сургуульд явахгүй чадахгүй байхгүй юу? Тэгээ өнөөдөр хүүхдийн аюулгүй байдал ямар байгаа вэ? Та нар мэдчихэж байгаа. Өвөл одоо ямар хүүтэн болох вэ? Энэ хүүхдүүд чинь хідэн уулзуур зам дагж давж иж өөр одоо сургууль руу очиж 3 дугаар ээлжинд сууштай. Ийм асуудлыг бол шийдэж өгөөч ээ гэж би бүр хичээнг хөлн гуйж ий. Энэ 1200-аад хүүхдийн асуудал болчиход байгаа. Яг үнэхээр одоо мөнгө төгрөг байхгүй гэх нь би бас ойлгосон л да. За ингээд шинээр юм тавихгүй юм байна. Хуурчин барилгуу дуусхгүй гэхээр дууснаа гэхээр нь би эдгээр ерөнхийдөө дуусаад ороод ирэх юм бах гэж утсан. Гэтэл энэ дээр бол тэр юун дээр байгалийн түүхийн музей 20 тэрбум төгрөг, Өвөр хангай Доронт музей дандаа 2 тэрбум, 1 тэрбум. Тэгэхээр энэ зүйлүүдийнхээ оронд энэ сургуулийг тавиад өгөөч гэж үсгэс юм аа. За хоёр дахь асуудал агаарын бохирдолтой холбоотой. Тэгээс содоо сайдаа нэг юм асууя. Ер нь энэ сая засгийн газрын мөрөө хөтөлбөр гээд нэг 4 жил 5 жилийн хөтөлбөрөд орсон. Энд энэ түлшнээс ч өөр ер нь шийдлүүд орсон юм уу? Энэ бол бас арай л биш ээ. Би одоо өнгөрсөн яг 6 сар дүүрэг дээр онцгой комиссийн даргаар ажиллалаа. Манай дүүргийн төрийн албан хаагчд энэ 6 сар өөр ажил хийгээгүй шүү дээ. Бүгд энэ түлшинд дайшлагдсан байхгүй юу? Мэргэжлийн ханал, цаагдаа, имлэг. Тэгэл өдөр болгон дүүрэг дээр 5 хүн шуурхаа алд гэж хонно. Ерөөсө 6 сар бол энэ түлшин дээр бүгд ажилласан. Тэр хүмүүсд бол ерөөсө өөр ажил хийх ямар ч боломж оо. Тэгэхээр энэ бол ерөөсө зүгээр сая эхний жил бол хүний хүчээр ерөөсө зодсоор байгаа л энийг дуусгасан. Тэгэхээр цаашдаа ингэж дэж болохгүй хаа. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал хүрлцээ муу байна. Одоо энэ жил нэг айлд нэг удаа өгтөө 6 шуудаа л өгдөг. Тэгэхээр ерөөсө энэ бол хүрдэггүй байхгүй юу. Тэгэхээр та бодоод үзтээ хэрэгцээнээсээ 6 дахин бага хангалт хийж байгаа. Тэгэхээр хэрэгцээнээсээ 6 дахин бага хангалт хийнэ гэдэг чинь энэ айл 6 дахин илүү одоо хүүтэн нөхцөлд амьдарч байна л гэсэн үг. Тэгэхээр энэ дээр онцгой одоо анхаарах хэрэгтэй байна. Дээрээс нь маш их хортой толгоо өвддөг хүмүүс одоо ингээд за дээрээс нь түрүүн тортог өвнө төр гэдээр л тэр үл дийдчихгүй. Тэгэхээр энийг нэг жоохон өөрчлөх юм ажлууд хийж байгаа юм уу? За хогны асуудал бүр дийлдэхээс. Нэг шуудаа төлөхөд 2 шуудаа үнс. За ийм учраас энэ дээр бол бас маш хүнд нөхцөл гарсан. За нэг одоо энэ өвлийн байдлыг харахад бол нэг бас айхтар асуудал юу гэхээр урдчилж төлсөн хүмүүс нөгөө нүүрс өгнө гэж байгаа тийм үү. За тэгэхээр өмнө нь уулах өөр авлага үүссэн би тэрийг ойлголоо. А гэхдээ урдчил төлж авах хүмүүс байхгүй болчиход байна. Бисээ дүүргийнхаа хүмүүстэй ярилаа. Тэгэхээр хүмүүс за энийг авахын тулд хаанаас зээл авах вэ гэж зээл хөөцөлдөд. За за энэ жил бол ерөөсөө энэ цэг мэгийг ажилуулхаа болид өө бид нар урд нь зээлээр авахд арайч ажиллаж исэн чи одоо бол энэ бид нар авч чадахгүй байна ерөөсөө. Тэгэхээр энэ цэг бол маш цөөхөн байдаг. Тэгэхээр бид нарын өөрөөг бол иргэд даарахгүй үлчэх ёстой. Даарна гэдэг чинь маш их одоо өвчин зовлон тусан. За одоо хүмүүс нэг халуурхад л нөгөө ковидтойгоо холдоод ийм хэцүү байдал үүснэ. Тэгэхээр энэ 6 дахин бага одоо хэрэгцээгээр нь хангаж байгаа асуудлыг яаж шийдэх юм бэ гэдгийг хэлж өгнө үү? Аа юу судвал төрсөд. Агарын бохирдлын асуудал, орчны бохирдлын асуудал бол ер нь монголчууд бидний хувьд хамгийн эмзэг хурц шийдвэл дээ. Засгийн газраа 18 онд тодорхой том шийдвэр гаргаж бид нараа өнгөрсөн үл улам
Улаанбаатар хотын агарын бохирдлыг 50% хүртэл бууруулсан. Шашта бид 80% хүртэл бууруулъя гэсэн юм зорилт тавьж байгаа. Гэхдээ ганцхан сажирсан түлшнээс гадна хит хитэн томоох арга хэмжээг засгийн газрын мөрөөдлөд оруулсан байна. Бид нар их 4 жил 150 мянган айл орон сууц хөтөлбөр хэрэгжин. Орон сууцчуудах чиглэл рүү нэлээд анхаарч байна. Тухайлбал гэр хорооллол олон улсын байгууллагуудын одоо олон улсын төсөл дэмжлэгээр бид нар нийтдээ Улаанбаатар хотод ирэх 4 жил 19 мянган өрх айлыг орон сууцчлах юм боломж байх хөрөнгө мөнгө шийдэгдсэн. Энэ мэтлэн бид нар одоо яг тодорхой айл айл бүс нутагт орон сууцчлах уу, айл айл бүс нутагт дэд гэр хороолыг дахин төлөөлөх үү, дэд зүтгэжүүлэх үү гэдэг ийм зураглал юмнууд улсын сургууль ажиллагааны хөтөлбөрт орсуусан. За үүнээс гадна бид нар зөвхөн одоо ахуйн гэрийн одоо энэ сажиглан түлшнээс гадна Улаанбаатар хотын хэмжээнд байсан уур дулаан үйлдвэрлэдэг бүх одоо уурын цох гэж ярьдаг дулаан үйлдвэрлэлийн зум юунуудаас бид нар 2776 одоо объектоос өнөөдөр бол нийт 214 объект л түүхийн үрсдүүлгээр болж бусдын хийд толгох, захиргааны толгох, сажиглан түлшдүүлэх, түлшийн солих гэдэг олон ажлуудыг хийж зарим нэг нь одоо нэгдсэн шугамудад бас солих ажил явагдаж байгаа. Ер нь бол энийг зэрэгцүүлээд бид нар захиргаанжуулах хийжүүлэх чиглэл рүү бас дэмжлэг үзүүлсэн ийм бодлогын юмнууд бол явж байгаа гэдэг нь шүү та мэдж байгаа хаа гэж бодож байна. Ер нь бол энэ ажил бол амаргүй ажиллаа. Амаргүй ажил. Бид нар одоо зүүн бүсэд ялахад 2 дахь үйлдвэрийг барьж байна. Баруун бүсэд явж байгаа 8 шугам явж байна. Ер нь бол энэ жилийн үеэнд бол бид нар нэмээд бас тодорхой хороо, тодорхой аж ахуй нэгжүүдийн одоо сажирсан түлш хэрэглэх объем бол энэ жил нэмэгдсэн. Тийм учраас нэлээ одоо амаргүй одоо бас ажил гэхдээ энэний ард гарч энэ иргэдэд амлсан. За иргэдийнхээ энэ эрүүл аюулгүй орчинд амьдрах нэг том нөхцөл болсон. Энэ агарын бохирдлыг бууруулах чиглэлд бол тууштай ажиллана гэсэн юм байр суурьтай байгаа юм. За би тэр юуны Баянгол дүүргийн хоёр сургуулийн асуудлыг одоо тодруулж байна. Яг ерөнхий сайд боловсролын сайд дээр өнөөдөр яг боловсролын салбарт ажиллаж байгаа юм. Ерөнхий сайд. Тийм учраас одоо сэтгэлсэрэн сайд харахын тулд энэ хэрэг байна. Гэхдээ би дараагийн асуултан дээр танд нэмэлтээр хариулж өгье. За нийслэл хот хангалт түгээлтийн асуудлаар тодорхой нэмж бүтэцлэн дараа харуул. За одоо 93 нийслэлийн төсөв дарга Батбаяслан асуулт дарилна. За би үлдсэн хоёр асуултанд хариулъя. Нэгдүгээрт урьдчилан төлж авах борлуулалтын цэг бол өнгөрсөн хугацаанд нодлонгийн хугацаанд бол үндсэндээ 390 гаруй цэгээр бол борлуулагдсан. За зарим одоо тохиолдолд 400 гаруй гараад бид нар нэг зүйлийг санах хэрэгтэй. 2019 оноос өмнө улс үнгүй нөөс өгөөд борлуулж байгаагүй шүү дээ. Гэнтхэн одоо төлж борлуулах болохоор өгөөд эн чинь урамшуулл өгж байгаа шүү дээ. 10% урамшуулл өгч байгаа. Тон дутмад нь 15 мянган төгрөг өгч байгаа. Яагаад вэ гэхээр түүхийн нүрсний үнэтэй адилхан байлгах гэж үндэсний ороод Монгол Улсын Засгийн газар нийслэлийн засаг даргын тамгын газраас нийслэлийн төсвөөс хөрөнгө гаргаж байгаа шүү дээ. Иргэдэд түүхийн нүрснээс илүү гаргахгүй тулд одоо борлуулалтын ажлын байр нэмэхэр зарим зүйл дээр нь ингэж улс төржүүлж одоо бүх түлшээ өгжгоод дахиад цалин өгөөд дээр нь ард түмэндээ энийгээ зараач гэж хэлдэг хаанч тийм юм байхгүй шүү дээ. Энэ жил 12 тэрбум төгрөг гарч байгаа. Зөвхөн энэ ажлын байр нэмэхэд. Энэ жил 3 дахин нэмэгдүүлэх гэж байна. 1000 цэгт. Нодлон одоо хүрлцээ муу байна гэд. Тэгээ энэ зүйлийг бүгдээрээ мартамгүй байна. Агарын бохирдлтой улс төржиж харьцмааргүй байна. 18 онд нүүрс төлж яхад хизээ хаан төр нүүрсийн өгөөд борлуулж исэн юм бэ? Тийм байхгүй. Тийм учраас энийг бүгдээрээ энд сууж байгаа бүгдээрээ нэг ойлголттой болохгүй бол урьдчилан төлж авч чадахгүй байна гэдэг ийм зохиомжтой асуудал гараад байна. Энийг бүгдээрээ нэг мөр ойлгохгүй л одоо энэ борлуулалтын цэгүүд одоо бүр шал өөр ойлголттой болцсон. Тавтолгой төлжтэр очоод та нар өгвөл би зарж өгье гэж байгаа байхгүй юу гэсэн үг юм. Энд чинь тэгвэл хашаа болгон тийм хүмүүс байна шүү дээ. Тийм учраас энэ борлуулалтын цэг дээр урс төржүүлж хандамгүй байна гэдгийг би аль боёсоор хэлмээр байна. За дээр нэмээд хогны асуудал. Хуучин бол
тодорхой үнс нэмэгдэж байгаа нь үнэн. Яагаад гэхээр хуучин бол бид нар яндангаараа агаарт цацаад бүгдээрээ тэр үнсэндээ дарагддаг байсан. Одоо бол бүрэн шатлалт яваад 100хан дотроо үлдэж байгаа маа. Тэгэ энэ нь холбогдуулаад ялангуяа энэ 5-7-оос ирж байгаа түншний маань чанар маш сайн учраас одоо эргээд барилгын одоо бүтээгдэхүүн, дүүргэлтийн бүтээгдэхүүнд авахар бид нар Улаанбаатар хотын захирагчийн ажлыалб бусад одоо байгууллагуудтай хамтраад энэ дүүргэлтийн болоод явган замын энэ хавтанд оруулахар төсөл нь хэрэгжиж байгаа. Тийм учраас эргээд энэ маань түүхийд болох ийм одоо зорилготой төсөл нодлон бол амжилттай явж байгаа. Тэгэхээр одоо бүх айлуудаас зөвхөн үнсийг авах ийм бололцоотой болж байгаа юм аа. Одон төв шүү. 1 минут төрүүлнэ. Өнч нэмэлт байхгүй байна уучлаарай. Нөгөө